За 8 дугаар бодлого. За ийм олонлогоос ганц тоог санамсаргүйгээр сонгоход нэг оронтой тоо сонгогдох магадлалыг олгсон байна. За тэгэхээр энэ чинь ямар тоонууд байна гэхээр 1 2 3 гэснээр үргэлжлээд 15 16 гэж байна. За энэ бол 1 2 3 гэхмэтлэнгээр 1-ээс 16 хүртэлх бүхэл тоонуудын олонлог байна. За тэгэхээр энэ олонлог бол за нийтдээ 16 тоо байх гэсэн үг. 16 тоо тоо 16 бүхэл тоо байгаа байна. За тэгэхээр энэ 16 бүхэл тооноос бол эхний 9 нь буюу 1-ээс 9 хүртэлх нь бол 1 оронтой тоо. Тэгэхээр одоо энд бол 9 ширхэг за энд чи 9 ширхэг 1 оронтой тоо байгаа гэсэн үг. 9 ширхэг 1 оронтой тоо. За тэгэхээр магадлалын одоо тодорхойлолтоор бол за 1 оронтой тоо одоо сонгож авахд нэг тоо сонгож авахд 1 оронтой байх магадлал нь за нийт тоо болон нэг оронтой буюу тэр ивэх үзэгдлийнх нь тоотой шууд хамаардаг. Тэгэхээр 9 ширхэг нэг оронтой тоо 16 ширхэгээс хэд гарах вэ гэдэг буюу 9-ийг бах нь 16-гийн харьцаа хэлбэрээр магадлал нь олдноо. За тэгэхээр эндээс зөв хариулт нь C хэлбэр байна.